Өвд осон сунжамын сурагчийн аав нь өчигдөр өөрийнхөө влог хуудасаар дамжуулж одоо яг өөрийнх нь сэтгэл ямар байгаа талаар бичиж үлдээсэн байсан. Энэ зүйлийг нь би та бүхэнд орчуулж хүргээд өнөөдрийнхөө бичлэгийг өндөрлөё. За сайн бацхан уу залбоо ТВ та бүхэнд өнөөдрийн мэндийг хүргэе. Өнгөрсөн 4 сард хам мөрөнд амиа алдсан Сунжомын их сургуулийн оюутны хэргийг Солонгосын цагдаагийн газраас хаах шийдвэрийг гаргалаа. Би энэ хэргийн талаар 5 сарын 29-нд хамгийн сүүлийн бичлэгээ хийсэн байгаа. Тэгэхээр одоо баг сар гаруй хугацаа өнгөрөөд байна. Энэ сар гаруй хугацаанд яг юу болов? Яагаад цагдаа нар энэ хэргийг хаах болов? Би та бүхэндээ танилцуулж өгье. Сунжомын сурагчийн найз Э-ийнх нь утас нь алдахгүйсэн. Гэтэл энэ утас нь алдноо. Хаанаас хин олсон бэ гэхлээр тухайн хэсгийг цэвэрлдэг байсан хам мөрний цэвэрлэгч энэхүү утсыг Сунжомын найз Э-тэйгээ байсан газраас 100 метрийн зайд орших модны доороос олсон байгаа. Өнөө цагдаа нар чинь хам мөрөн дотроос утсыг олохгүй шумбагч энэ төр шумбуулаад бөө эрүүл хайгуул болоодсэн чинь ерөөсөө 100 метрийн зайд модны доор байсан байгаа. Гэхдээ энэ айгүй хачирхалтай. Энэ цэвэрлэгч 5 сарын 11-нд утсыг олцоод 15 хоног өнгөрсний дараа цагдаа гэлц дээр нь утсыг авчирч өгнө. Цагдаа нар асуусан. Яагаад одоо энэ утсыг авчирч өгч байгаа юм бэ? Бүхэлдээ 15 хоног өнгөрчөөд байхад. Би утсыг нь тухайн үед олцоод ажлынхаа газрын шүүгээнд тгээд мартцсан байсан. Тэгээ би амралтаа аваа явцсан. Тэгээ буцаж ирээ шүүгээгээ онгойлгож үзээд өнөөрэй надад би ийм утас олсон юм биш тгээд та нарт авчирч өгч байгаа юм аа. Бас нэг хачирхалтай зүйл нь хэрэг 4 сарын 25-нд болсон. Энэ цэвэрлэгч утсыг 5 сарын 11-нд олсон байгаа. Бүхэлдээ 2-7 хоногийн хугацаа өнгөрсөн. Тухайн үед цагдаа нар энэ утсыг нь олох гээд зөндөө хайсан. Тэрнгүүр нааш цаашаа явж байгаа хүмүүсчсэн дээ байгаа. Гэтэл модны доороогоо тэр утсыг хинч харахгүй байх гэж байхгүй. Цагдаа нар энэ хүнийг сэжиглээд байцааж эхэлнэ. Та энэ утсыг хаанаас хэдэн цагийн үед олсон бэ гэсэн. Би тухайн үед орой 9 цаг 30 минутын үед цэвэрлэгээ хийж авч байгаад модны доороос пиамны лаз, ундааны сав өдөртэй хамт олж ирсэнээ санаж байна. За энэ цэвэрлэгчийг гипноздоо шалгасан боловч ойлгохтой хариултыг олж авч чадаагүй. За цагдаа нар бас асууна. Та ингээ үнэн ярьж гинөө худал ярьж гинөө энэ шалгах энэ байцаалтанд орох уу гэсэн манай шиг зөвшөөрөөгүй. Солонгосын хувьд үнэн ярьж гинөө худал ярьж гинөө энэ байцаалтанд орохдоо тухайн хүнээс зөвшөөрлийг авт юм билээ. Өөрөө зөвшөөрөхгүй бол орохгүй байж болдог. Тэгэхээр энд бол ерөөсөй хоёрхан баримт л байгаа. Нэг нь 5 сарын 11-нд хин нэг нь тэр найз ээх нь утсыг авчираад тэр модны дор тавьсан. Нөгөөх нь энэ цэвэрлэгч 5 сарын 11-нд тэр модны доороос энэ найз ээх нь утсыг олсон гэж худлаа ярьж байгаа. Хэрэг болоод бүхэлдээ 2-7 хоног өнгөрчөөд байхад тэр хэрэг болсон газар 100 метрийн зайд байгаа модны доороогоо утсыг хинч харахгүй олоогүй байх гэж байхгүй. Хин нэг нь тэр модны доор авчирч тавьсан гэдэг нь бол ойлгомжтой. За ямар тач найз ээх нь утсыг нь олчлоо. Одоо энэ утсан дотор нь энэ хэрэгтэй холбоотой ямарваа нэгэн баримт байх нь цагдаа нар утсыг нь асаагаад шалгаад үзтэл дотроос нь юу ч олдоогүй. Цагдаа нар мэдээлэл хийхдээ энэ утснаас хин нэгний гарын хэйг олоогүй. Энэ дотроос юу ч олоогүй л гэсэн мэдээлэл өгсөн болохоос энэ утсан доторх тэр датаг нь хин нэг нь одоо арилгасан байна уу? Энэ утсыг бүр юу ч болгсон байна уу? Хэдэн цагт ассан байна? Хэдэн цагт унтарсан байна? Энэ талаар бол ард иргэдтэй ямар ч мэдээллийг өгөөгүй. За одоо олдоогүй хэд хэдэн зүйл байгаа те. Найз Э-ийнх нь тухайн үед өмсөжсэн цамц. Тухайн үед тэр өглөө хайсан гэсэн гутал. Энэ цамц гутал нь бол олдоогүй чигээрээ энэ хэрэг хаагдчихж байгаа. За түнчлэн Сунжомын сурагчийн бас гутал нь олдохгүй байгаа. Бас энэ гутлыг нь олж чадахгүй энэ хэрэг хаагдсан. Миний энэ хэргийн талаар ярихгүй удаадсан шалтгаан нь юм бол цагдаа нар энэ хэргийг хаах гэж хэд хэд оролцсон. Тэр болгонд нь ард иргэд нь босоод энэ хэргийг үнэн зөвөөр нь шалгаж өгөө. Шалгах зүйл та нарт зөндөө байна гэж шахаадсан. Сунжомын аавч гэсэн ялгаагүй. За цагдаа нар сүултээ аргаа барсандаа за та нар үнэхээр бидэнд итгэхгүй байгаа юм бол хэргийг хилц хорооны бүрэлдэхүүнийг үүсгээд бид нар одоо ярилцъя. Энэ хэргийг ингээд цаашд байг ингээд шалгаад явах юм уу? Айсгүй ингээд хаах юм уу? За тэгээд хэргийг хэрэлцэх хорооны бүрэлдэхүүнийг бүгдийг цуглуулна. Тэнд нь одоо улсын хурлын гишүүний хүн, прокурорын нэг хүн, цагдаагийн ажилтан гээд хүмүүс цугдраад энэ хэргийн талаар судлаад ярилцаад за энд үнэхээр хин нэг буруудах ямар ч үндслэл алгаа. Одоо ингэ цаашд энийг шалахгүй хай гэж хоорондоо тохирцоод одоо энэ хэргийг нэгсэн та хаасан гэж ойлгож болно. Тэгэхээр энэ хэрэг хаагдсны дараа Солонгосын ард иргэд дийлэнх хувь нь арайчтэй манай улсын цагдаа нар ийм арчаагүй байх ч гэжтэй гэсэн байр суурьтай байгаа. Эннээс нь хэд хэдийг уншиж өгөх юм бол муурнууд өөртөө загсаа бүгдийг нь идчихэд ясыг нь маяа гэд ард иргэдэд өгч байгаа хөөс ямар ч ялгаа алга гэсэн байна. Хэлгч мууг алга. Улс орны байга байдал ийм байхад яаж цаашд цагдаа тэтгэж ард иргэд бид амьдрах юм бэ гэсэн байна.
сооччууд цагдаагийн газар үнэхээр муу, эдгэрт үнэхээр итгэх арга байхгүй гэсэн байна. Тэгэхээр энэ хэргийг хариуцаж авсан цагдаагийн хэлтэс бол сооччуу цагдаагийн хэлтэс байсан. Сооччуу гэдэг маань Кангнам дүүрэгт байдаг ийм цагдаагийн хэлтэс байгаа. Кангнам Солонгосын одууд аягүйх амьдардаг. Тэгэхээр энэ одуудтай болсон хэрэг дандаа нэг ийм сонин маягаар хаагдаад байхгүй юу? Биг Бэ хамтлагийн Сингний гэдэг дуучны хэрэг ч гэсэн энэ сооччуу цагдаагийн хэлтэс дээр очиод ер нь жоохон тийм баг хээл ахуултаа орооцолтод ингэж хаагдчихсан уудаа байгаа. Тэгэхээр Солонгосын ард иргэд энэ сочуу цагдаагийн хэлтсийг бас хардхаас өөр аргагүй. Бидний одоо улсдаа өгч байгаа энэ татварын мөнгөөр цалинжиж байгаа цагдаагийн ажилчид ингэж ажиллах гэжтэй арай л хэтэрсэн юм аа гэх мэтчлэн одоо дийлэнх коммент, дийлэнх сэтгэлгэлүүдийг унших юм бол Солонгосын ард иргэд бол энэ цагдаа нараа баг үзэн ядж байна. Бас миний бичлэг оруулаагүй энэ нэг сарын хугацаанд нэг сонин зүйл гарч ирсэн байна. Энэ найз энэ өглөө ээж автагаа очоод Сунжамын сурагчийг хайж байгаа дүрс бичлэг нь камерт бичгдсэн байдаг. Тэр үед энэ найз ээийнх нь аав нь нэг хүнтэй уулзж байгаа дүрс бичлэг тэнд бичгдсэн байгаа. Тэр нэг туулааны тооноос нэг танихгүй хүн гарч яваад баруун эргээд тэр аав нь бас ингээд тойрч явж байгаа тэр хоёрыг уулзж байгаа бичлэг нь байгаа. Тэрийг би одоо та бүхэндээ үзүүлмээр байгаа боловч үзүүлж болохгүй. Яагаад вэ гэхэлэр энэ найз ээийнх нь өмгөөлөгч нь энэ худал хуурмаг мэдээлэл тарааж байгаа YouTube бүх хүмүүсийг шүүхтж байгаа. Тэгэхээр бас хамаагүй бичлэг оруулж болохгүй та бүхэн ойлгоорой. Бараг 100 гаруй YouTube-рууд шүүхтүүлээд одоо явж байгаа. Тэгэхээр би бас болгоомжтой байхгүй бол болохгүй байх. Тэгэд энэ найз ээийнх нь аав нь тэрийг юу гэж тайлбарлаж байгаа гэхээр би тэр хүнтэй уулзаагүй ээ. Би тэр хүнийг таньж мэдэхгүй зүгээр би хүүхдээсээ салаад тийшээ хайгаа явсан гэж байгаа. Тэгээд тэр яг Артаа нь уулзж байгаа тэр хүнийг бас цагдаа нар олж илрүүлж чадахгүй байгаа гэдэг. Тэр тухайн үед хэрэг болсон газрыг харуулж байгаа ганцхан камер байгаад байгаа тий. Тэрийг яг харангуйта өө чи яг тэр үнтэй уулзсан байна. Өө чи яг тэр Сунжамын түлхэж унгаасан байна. Чи ингэсэн байна, тэгсэн байна гэж шууд тэр үнийг буруутгах айгүй хэцүү тий. Заавал бүр тодорхой эд мөрийн баримт хэжэж тэр хүмүүсийг чи уулзсан байна, чи түлхсэн байна гэж буруутгах. За бас нөгөө өнцгөөс нь хараад үзэх юм бол энэ найз энэ үнэхээр буруугүй ч гэж магад. Тэр аав нь тэр хүнтэй уулзаагүй ч гэж магад. Тэр холоос бичиж байгаа тэр камерын дүрсийг хараад яг ингэсэн байна тэгсэн байна гэж шууд хэлэхэд бас айгүй хэцүү. Зүгээр найз ээ шижиглээд байгаа шалтгаан гэх юм бол одоо энэ утас. Тэгээд тэр цэвэрлэгч хүн, тэгээд тэр өглөө ээж автаа ирж байгаа тэр аваар байгаа хүмүүс гээд олон сэжигтэй зүйлүүд гарч ирээд байгаа болохоор энэ яалтч хүн найз ээ энэ хэрэгтэй холбоотой байна гэж ард иргэд нь хараад байгаа. За энэ хэрэг ингээд хаагдаад дуусч байгаа мөн үгээр бас үгүй. Яагаад вэ гэхэлэр Сунжомины аав нь өөрөө хэлсэн шүү дээ. Одоо юмаа нуух гэж байгаа хүн бүх юмаа алдсан хүн хоёр одоо хоорондоо тэмцэх юм бол хин нь ялтгийг би харуулнаа гэд аав нь энэ найз ээг нь шүүхт өгсөн байгаа. Хоёр зүйлээр. За нэгтний үе ихлээр пукен чиса гэж байгаа. Манай хүүхдийг зодсон. Хоёртний үе ихлээр югит чиса гэж байгаа. Югит чиса гэдэг нь юу гэсэн үг вэ гэхлээр хүнийг гимтээж бертээчээд тэр чигээр нь орхиж яваад тэр хүнийг үхэлд хүргэсэн гэсэн зүйлийг бол солонгосчууд югит чиса гэж ярьдаг. Энэ хоёр эргээр найз ээ Сунжамины аав нь бол одоо шүүх төргээд дахиад энэ хэрэг нь байцаагдаад явж байгаа гэсэн. За тэгээ миний бичлэг оруулаагүй нэг сарын хугацаанд нэг иймэрхүү зүйлүүд болоод энэ хэрэг хаагдлаа. Гэхдээ Сунжамины найз ээ тэдний гэр бүл мөн түншлэн Сунжамины аав энэ хоёрын хооронд бол тэмцэл нь үргэлжилсээр л байх юм шиг байна. Цаг өнгөрөх тусам солонгосчууд бас энэ хэргийн талаар яг өмнөхшгэ бүр тийм анхаарал хандуулахгүй байна. Бас мартаж эхэлж байна. Мөн түншлэн яг анхандаа айгүй олон ютуберууд ингээл энэ хэргийн талаар ярьдаг байсан. Найз ээ-ийн өмгөөлөгч нөгөөдөлд чинь шүүхтэй тэгсэн чинь бас энэний талаар айгүй болгоомжтой ярьж яг үнэн зөв мэдээлэл хэлэхгүй бол бас хэтэрхий нэг талын бариад яриад байгаа ютуберууд бас айгүй их одоо шүүхтүүлээд явж байгаа. Өөд толсон Сунжамын сурагч аав нь өчигдөр өөрийнхөө влог хуудасаар дамжуулж одоо яг өөрийнх нь сэтгэл ямар байгаа талаар бичиж үлдээсэн байсан. Энэ зүйлийг нь би та бүхэнд орчуулж хүргээд өнөөдрийнхөө бичлэгийг өндөрлөё. Өнөөдөр амралтын өдөр, цаг хугацаа өнгөрсөөр л хүүгийнхээ хэргийн талаар 44 дахь удаагийн сэтгэлдээ бичиж байна гэдэгт итгэхгүй байна. 4 сар яг л өчигдөр мэд санагдаж байна. Галзуурсан хүн шиг хүүгээ хайж байсан тэр мөч аргаа бараад хүүгийнхээ зургийг хевлүүлээд хүмүүс тарааж томоор хевлээд өлгөж байсан тэр мөч машин дотор явж байхдаа хүүгийнхээ цогцыг олсон гэсэн дуудлагыг авсан тэр мөч. Хүүгээ харсан тэр мөч. Улсын задлан шинжилгээний машинд хүүтэйгээ явж байсан мөч өчигдөр мэд санагдчих байгаа боловч
2 сарын хугацаа өнгөрчээ. Мөрдөн байцаагч цагдаа нартаа уулзах үед хүүг минь хин юм болгосон заавал олж өгнө гэсэн амлалтыг сонсоод ихэд найдаж итгэж байлаа. Хүүгийнхээ ажил явдлыг өнгөрүүлэх хугацаанд олон зүйлийг олж илрүүлэх байх гэсэн боловч олигтой хариу гарсангүй. Үнэхээр уур хурч бухимдаж байна. Цагдаагийн албанаас хэргийг хаасан. Гэхдээ миний тэмцэл хизээч зогсохгүй. Газар дээрх ганц хүүгээ алдсан эцэг хүнд одоо юу ч байхгүй. Хүүтэйгээ очиж уулзахдаа нүүр бардам уулзахын тулд би энэ хэргийг эцсийн мүч хүртэл нь явах болноо.